тийм гэхгүй бол. За сайн мэдэнэ. Би Facebook дээр тавьчих. Миний хөрхөн Facebook. Ты не поднимаешь голову. Чи миний Facebook. Намайг тагласан байгаа юу? За би одоо юу чинь дээр нэг олзолтон дээр нэрээ бичээд тэгээд тэгэлч. Сайн төмөл сайн сайхан юу вэ? За сайн байцгаана уу? Би одоо гэртээ л тэгээд хүүхдээ хараад муур нуттайгаа л байж энэ да. За. Одоо чам дээр гарч ирж байна уу? Одоо би хараад байгаа. Смотришь на... Одоо миний Facebook дээр гарах билүү? Ямар ч сан таних дээр бол гарч байна. Минийх дээр гарч байна уу? За сайн тийм үнэлээ. Яа. Би юу найзуудаар л тавьсан юм. Нэг цацаад. Компьютерийн юу бүрсгэр гардаг юм шиг байна. Камер. Бүрсгэр харин ийм юм шиг байна. сайн мэцхан. Өнөөдөр бид нар тэмүүлэнтэй олцож байна. Харагдчихэв үү? Бид нэрээ ярээ сонсогдчихэв үү? Хэлсэн байгаа шүү дээ, тий? Тий. Сайд тэгвэл сайхан юу вэ? Сайн би одоо хүүхдээ хараад гэртээ тэгээд бас зарим нэгэн сургалтуудад хамрагдаал гээл үрийтэй байна дөө. Энэ удаад ер нь хүүхдээ л хараад гэртээ нэлээ сайн суун гэж бодож байгаа шүү дээ. Ер нь хүүхдүүдтэй л анхаарлаа хандуулъя гэж шийдвэр гаргацсан байгаа. Тэмүүлэн маань миний одоо бүх сургалтуудад суулсан байгаа. Тэ сүүлийн одоо 2-3 жил. Тэгээд хажуугаар нас өөрийнхөө Sweet Kitchen тийм групп дээр тий сургалтуудаас явуулдаг. Одоо хараад гэртээ байгаа. Өөрийнхөө талаар юу хэлмээр вэ? Ямар зүйлээ хуваалцмаар байна, танилцуулмаар байна.
Тэгэл намайг Тэмүүлэн гэдэг. Би одоо 35 6 настай болж байна. Тэгээд бялуу хийдэг. Анхнаасаа л одоо яг нэг юм багасаа л ерөнхийдөө юм хийх туртай юмнуудаа дагаал хийгээл сонирхлууд маань ингээл явандаа өөрчлөгдөөл тэрийгээ дахиад сураал гэл ер нь ингээл явж идэг хүүхэд байсан. Тэгээд одоо би 3 хүүхэдтэй. Том нь одоо яг өсвөр настай. За бага нь одоо дунд хүү маань бас яг өсвөр нас руу орж ийн 11 настай. Бага хүүхэд маань 1 сар одоо 2 сар хүрэх юм байна. Тэг ингээд ийм 3 хүүхэдтэй. За тэгээ сүүлд бол яг нэг өсвөр насны хүүхдүүдтэйгээ харилцах. Ер нь хүүхдтэйгээ харилцах харилцаа гэдэг багшийн ээжээ харилцаа гэдэг сургалтанд орсон. Ер нь л бараг бүх сургалтуудын л одоо сууж юм сонсож өөрийгөө судлах сонирхол төрөөд идэгин. Тэгвэл хойлоо хизээ анх танилцлаа чи яаж танилцж намайг олж авлаа? Тэр чинь одоо 22 он билүү багшаа. Тэгээ 22 он баха. Би одоо бүр юуг нь оныг мартсан. Яг зөөрийг хавар нэг над руу хандчихжсэн чи санаж байгаа байхгүй нэг хавар. Тий, хавар би сараа хичээс. Сараа хичээж манай нөгөө үеэл ахын эхнэр нь. Тэгээ би сараа хичээс таныг ямар ч гэсэн би өөрөө олоод тэгээд сараа хич бас найзууд байсан баха. Тэгээ ерөн сараа хичтэй холбогдоод ингээд энэ багшийн сургалтуудаас сурмаар байна. Ерөн цаашдаа ингмээр байна. Тэгээ арт терапевт болж ингэж сурмаар байна. Таны зөвлөгөө өгөөч гэд. Тэгээд зөвлөгөөгөө авч байгаа. Тэгээ тантай яриад тэгэл ерөнхийдөө шийдэл. Тэгэл ер нь бараг уцтаа шийдэл сургалтуудаа орж исэн санагдаж байна. Айгу хурдан хугацаанд орж исэн. Харин тэгээд бидний 2 дахь нэвтрүүлэгт орсон шүү дээ. Тэгэхээр тэр хугацаад чи одоо ингээд миний баралж бүх сургалтанд суудсан байж тээ. Тэгээ өөрийгөө таньж мэдэх гээл. Тэгээ би яг чамайг санаж байна. Багшаа арт терапевт 11 хичээлээ чийгөө гэл сурдаа явчих болохгүй мó гэлжээ гээд өөрийгөө таньж мэдвэрээ ойлгомоор ингээд яардаг байсан. Тэгээд одоо ингээд харахад тэгвэл баралж 22 оноос гэх юм бол одоо 2 3 жил болцсон байж тээ. Тэр одоо зав чи хурдан байсан байна уу? Удаан байсан байна уу? Би одоо яг тухайн үе одоо яг тэр тухайн үед танилуу ярьж исэн зүйлээр одоо яг ингэ тэр мөчийг бодох юм бол ингээл нэг тэг нэг 10 модулыг ч юм уу ямар нэг энд хайсан хариулт айгүй хүн хурдан ингээд олчдсан байна гэж олчиж магадгүй гэсэн бодлоор ингээд хандж исэн байгаа байхгүй юу? Яг одоо ингээд бодоход тэргээ ингээл яг гаднаас одоо гялс хурдан аргаар ингээд энэ өөртөө өөрчлөлтийг хиймээр ч юм уу тиймэрхүү юутай байсан юм шиг байна. Ер нь ингээд ажиллаад хахад тэгээд илүүтэй одоо ингээл олон сургалтуудаар ингээ явах тусам нөгөө өөрөө их сонирхолтой хүн гэдэг чинь өөрөө өөрийгөө сонирхоод судлах юм бол айгүй олон өргөн ийм хүрээнд өөрийгөө харах таних боломжууд байдгийн байна гэдгийг ер нь сургалтуудаас мэдсэн. Тэр нь бол миний яг одоо дотоод хүүхдийн модулыг авч байхад бол илүү их мэдрэгдсэн. Тэрийг яагаад гэвэл би энэ дотоод хүүхдийг одоо дийлэгтэй манай одоо ингээд гадуур явагдаж байгаа сургалтуудаас ч юм уу хөвчлэн юм шархацсан дотоод хүүхд ч гэдэг юм уу те нэг тийм заавал ангаагдах хэрэгтэй ч юм уу тиймэрхүү байдлаар нэг их ярьдаг гэсэн. Тэгээд энэ яг дотоод хүүхдийн тэр модулыг яг тэр бүх дурсамжууд нь адилхан байгаа хэрнээ айгүй өргөө хүрээнд тийм бүхэл бүтэн юм дүүрэн талыг нь харуулж өгдөг нэг гоё юмсан. Тэгэл ерөнхийдөө яг тэр дотоод хүүхэд дүүрэл тэр сургалтаас авч ирсэн юмнууд маань миний одоо яг дотор нэлээд их том орон зайнуудыг ингээд нээсэн, тэлсэн тийм мэдрэмжүүдийг өгч ирсэн. Төгс сургуульч ч юм байсан байна тий. Тийм тэгэл би чинь тэрний дараа ер нь бол яг тэр дотоод хүүхдийн сургалт чинь бас хавар дуусч исэн. Тэгээд хавар би яг жирэмсэн болсноо мэдсэн. Тэгээ би өөрөө одоо охинтой болсон.
Гэвч чинь дотоод хөвгтөр өөрийнхөө дотоод охиноо хэрэглээл ийм өөрхөн охинтой олмоор байна гэдэг нэг техникээр тэгж ярьж ирсэн шүү дээ. Тийм. Тэр одоо ингээд өөрийгөө ингээд дотоод хөвгтөө судлаад өөрийнхөө дотоод охинтойгоо холбогдсноор одоо юу өөрчлөгддөг өөрийн дотор? Ер нь бол харах өнцгүүд нэлээх ингээд тэлэгдээд хамгийн гол нь нөгөө ингээ өөртөө зөрчилдөд байсан зөрчлүүд багасдаг юм шиг санагдсан. Одоо хиймээр байгаа ч хиймээргүй. Тэгээ хиймээр байгаа гэдэг хэрнээ одоо яг тэр хийх тэр орчноо бүрдүүлэхгүй ч гэдэм юм үйлдэлээ авдаггүй ч гэдэм юм нэг иймэрхүү юмнууд ингээд аяг надад тулгардаг байсан. Тэгээд ер нь бол өөрийнхөө насаар ингээд бүр чи ихийн хөвлөд байхаас ахуулаад ингээд тэр яг дотоод хүүхдийн чинь яг ингээд бүр ихийн хөвлөд бүр ураг болж бүрэлдэхээс өмнөх үеэс нь ахуулаад ингээд нэлийн гүнзгий бясалгалтай явдаг болохоор миний ерөөсөө нөгөө төсөөлж ингээд нөгөө юу хүлээлт тавьж байгаагүй зүйлүүд ингээд тэн дээр гарч ирж исэн байхгүй юу. Тэгээ тэр бол надад их гайхалтай байсан. Одоо яг одоо би ингээд үгээр илэрхийлэхээр тухайн үеийн зүйлүүдийг замын одоо бүтэн илэрхийлж чадахгүй байх. Зургаар ярил. Би дүр зургаар би тэр үедээ хийжсэн нэлээд олон юмнууд байдаг юм аа. Одоо нөгөө арт терапигаар яагаад ажиллах хэрэгтэй вэ гэхээр тэр одоо судалж байгаа асуудлаа ингээ гараараа хийгээд ямар нэгэн дүрс ийм одоо өнгөтэй тэр нэг ийм одоо бүтээл рүү ингээ хуургаад харчаар тэрийг ингээд ойлгоход тэрийг хүлээн зөвшөөрөхөд тэрийг ингээд яг олж харсан гэдгээ ингээд мэдрэхэд айгуу тус дэмтэй байдаг. Тэгээ энэ нь надад илүү их одоо нөгөө миний яг өөрийгөө судлах арга барил гэх юм уу да нэг тэр нь ингээд илүү их таалагдсан байхгүй арт терапи. Одоо ингээд зөвхөн ингээд юм яриа л ингээд ярьсан зүйлээсээ ингээд өөрийгөө ойлгох биш. Юм хийж явахдаа асуулт асуугаад дахиж өөрөө хариулаад гэдэг бүх юмыг өөрөө хийж гүйцэтгээд ингээд хардаг болохоор их гоё байсан. Тэгээд дээрэс нь дотоод хөвгтийнх нь өөрийнх нь тэр агуулга нь айгу том болохоор би одоо зөвхөн өөрийгөө одоо яг шаргацсан дүр зургаал эдгэе гэж ингэж их боддог байсан бол тэнд өшөө их олон хүч агуулгаддаг, давуу тал агуулгаддаг. Тэгээ бүр нөгөө нэг хүлээж байгаагүй үр дүн гарч исэн гэдэг шиг нөгөө нэг тийм миний нэг өөр мөн чанарын нэг юм өөр тусгалууд гэх юм уу тэн дээр ингээд гарч ирж исэн. Тэгээ одоо тэр дотоод хөвгтөө ингээ бид нар насаар нь үзчихсэн шүү дээ. Тэгэхээр аль насан дээрээ чи өөрийнхөө тэр бүтээлч гэдгийг олж харсан бай. Миний одоо бага насны хөвгч ч одоо юм байна гэж яхад чи тэр дотоод хөвгтөө судалж байхад бага насныхаа видеонуудаа олж исэн, зураг олж исэн, ээж автайгаа Германд амьдарч исэн гэсэн тий. Тэгээ тэр үеэс чи ингээд өөртөө ямар одоо нөөц боломж бүтээлч талыг өөртөө шинээр ингээд олж авсан эсвэл эргээд сонсон бэ? Тэр нь яг 7-оос өмнөх нас яг нэг өөрөөрөө одоо яг нэг хөндөгдөөгүй гэдэг шиг тийм мөн чанар байдаг юм шиг санагдсан. Одоо техникээр ажиллаж байхад ч тэр дараа нь би нөгөө өөрийнхөө бичлэгүүдийг бас үзээд ажиглалт хийжсэн. Яг тэр чинь нөгөө хоорондоо ойролцоо болцсон. Тэгээ ер нь хийж байхад тэр өөрийгөө илэрхийлж байгаа, тэгэл тэр хөдөлгөөн бүжиглж байгаа, зурж байгаа гэд ингээд яг тэр байдлыг харахад бол яг 7-оос өмнөх наснд хүн нэлээд одоо чөлөөтэй баригдмал биш тийм эрхчлөөтэй байдгийм лээ гэж мэдрэгцэн. Одоо нэг чи өөрийнхөө ингээд охин дээрээ тэр ингээд эрхчлөөг нь хязгаарлахгүй баахгүйгээр ингэж анзаарч ажиглаж яаж дэмжлэг өгдөг вэ? Би нэг чиний нэг рилсийг харсан чи юу лээ сториг харсан чи та нар йогийн сургалтанд сууж ялээ тий. Одоо яг манай охин ч одоо ой 1 сартаа одоо удахгүй 2 сар хүрнэ. Ой 2 сар хүрнэ. Гэхдээ энэ ингээд нөгөө нэг юм жоохон гэж үзэл одоо бодолтгүйгээр тэр хүүхэд өөрийнхөө сонголтыг хийх гээд байдаг тий. Ингээд одоо нэг ямар нэгэн шинэ юм туршиж үзэх гээд байдаг.
ингээд ер нь ажиллаж байхад бол энэ аюу бүр ингээд эртнээс эхэлсэн байдаг байгаа байхгүй юу? Тэгэхээр яг энэ хүүхэд дээр одоо би яг 7-оос өмнөх нас гэж ярьж байгаа боловч энэ маань ингээд нэлээд эртнээс ингээд эхэлсэн байдаг юм байна. Одоо ингээд манай охин ингээд сандал руу ингээд одоо нэг хэн жижигхэн ажил гэх юм бол ингээд сандал руу ингээд өөрөө ямарсан гарах гад ингээд авиралт хийж байгаа. Хэрвээ би өмнө нь байсан бол тэр авиралт хийх гэж байгаа тэр юунаас нь баг дөнгөж тэгээд ингээд авирах гад нөх хүчээ ингээд тэнцвүүлэхэд ингээд үзэж явах үед нь л гэс хоп гээл гаргаал тавьчихж байсан ч юм уу. Тэгээ энэ ингээд айгүй жижигхэн байгаа даахгүй юу? Хүүхэд яг өөрөө ингээд сандал дээр гараад одоо нөгөө суугаад үзэх гэдэг чинь нөгөө юм булчин шүрмсэн ингээд тэрийг ингээд мэдээлэл авна штэ. Тэгээ тэрнээс нь урдж дандаа ингээд аврах ажиллагаа ч юм уу ингээд төрүүлээ тэрийг туршлагаас дээр авах гэж байгаа туршлагын төрүүлээд ингээд суулгаад ч юм уу ингээд урьдчилж хийгээд идэг байсан байлээ. Тэгээ ерөнхийдөө одоо энэ охин дээр бол миний ажилд нэлээд гүнзгийрсэн. Ер нь өөрөөр нь сонгуулий, өөрөөр нь үйлдэл хийлгий. Тэгээд одоо унаж одоо бэртэх тийм тохиолдол байвал нь яг тэр үед нь хамгаалдаг юм уу тийм. Тиймэрхүү байдлаар явъя гэж бодож байгаа. Наа охин яг надтай ижлэхийн тал нь нэг биеэрээ ингээд илэрхийлэх хэрэгцээ бас аяг өндөр идэв юм шиг лээ. Тэгэл яг Одоо чи ингээд арт терапи сурцсан, гэр бүлийн арт терапи сурцсан, коучинг сурцсан, доод хөвгтэй мэдэрцэг өөрийгөө ойлгоод ингээд явж байхдаа тий сая бас нөгөө нэг ажралтай сургуультанд сурцсан. Тэр одоо мэдлэгтэйгээр ингээд хүүхдтэйгээ харилцаж хамжиж байхдаа нөгөө өмнө нь хоёр хүүхдтэй байснаас шал өөр үеж болсон уу? Ерөнхийдөө зарим нэг одоо нөгөө харилцаанд гардаг юмудаа бүр ингээ хайх хэрэгтэй юм байна. Хамгийн гол нөгөө өөрийнхөө одоо өөрөө өөртөө яг ажиллах зүйл дээр бас нэлээд төвлөрөх хэрэгтэй юм байлээ. Яг хүүхэд болвол бараг нөгөө унган мөн чанараараа эвдэгдээгүй хөндөгдөөгүй тэр чигээрээ байгааг нь яаж тэр чигээр нь ингээд өсгөж том төр хүн болох вэ гэдэг дээр л анхаарах юм байна. Тэгэхээр тэхийн тулд би өөрөө яг одоо нөгөө өөрөөрөө жинхэнэ яг ингээд одоо нөгөө маскгүйгээр өөрөөрөө хувь хүн болж чадчихэв үү гэдгийг ингээд дахиж өөрөөсөө асуугаад хэрвээ надад ингээд яг өөрөөрөө байх орон зайч гэдэг юм уу тийм ингээд миний гэрээ орчинд ажил нийгмийн ингээд статус дээр ингээд тэр байхгүй болоод би тэрнийг үрдүүлэхийн төлөө тэрнийг одоо өөртөө хийхийн төлөө хариуцлага аваад яг үйлдэлүүдээ хийх хэрэгтэй юм бэл. Тэгсэн цагт одоо нөгөө хүүхэд бодит нөгөө үйлдэлээс үлгэрж сурдаг гэдэг шүү дээ. Тэгэхээр би яг тэр зүйлийг нь одоо нөгөө өөрийнхөө амьдрал дээр буулгаж иж хүүхдүүдтэй яг тэрийг ингээ харуулах юм байна. Яг харилцааны янз бүрийн алдаанууд байсан. Эдгээрийг ингээ анзаарсан учраас дараа нь яг тэгэл нөгөө шууд засагдахгүй л дээ. Тэгэл хэд хэдэн удаагийн харилцааны алдаа гарч л байгаа. Тэгээд би тэрийг бол ойлгож байгаа хүлээн зөвшөөрсөн. Тэгэхээр энийг ингээд яваандаа ингээд зөв тал руугаа ингээд хийгээд тэ илүү их сонсоод илүү их хүлээн зөвшөөрөх тусам энэ байдал маань одоо нөгөө миний нэг чадвар бол суух бах гэдэг итгэлтэй байгаа. Тэгэл татаад төгч иржсэн чинь тэгэл ингээд бүтээлж охиноо ярьжсэн өөрийнхөө дөрүүлсэн охинтой яриад ингээд хүмүүжэлгээд ингээд айгүй олон сэдв рүү орчт ганц одоо энэ сэдв. Тэгэхэд бид нар чинь нөгөө өөрийнхөө татаад ингээд нөгөө бүтээлж охинтойгоо ингээд эргэн ингээд олоод тэрнтэйгээ ингээд байхаараа тав тухтай тэр мэдрэмжийг өөрийнхөө дотроо бүрдүүлээд тэрнийг анзаараад ажиглаад тэр дотоод охиноо дэмжлэг өгж явахдаа ч одоо өөртөө яаж ингэж харьцдаг вэ? Ямар зүйл дээр ингээд өөртөө дэмжлэг өгч байна? Яг одоо манай охин ч нөгөө ой гарантай байгаа. Тэгээд энэ хугацаад ч юм болохоор нөгөө эмэгтэй хүн хамгийн их ачаал авж байгаа одоо жилдээ. Тэгээ одоо эн чинь ингээ 3 хүртэлх насн дээр би угаасаа анхаарлаа хандуулах болохоор яг одоогоор миний одоо энэ яг дотоод охиноо дэмжих хэрэгцээ ингээд тогтмол бол биш. Ингээд би тэрийг ингээд одоо юу гэдгийг
хэрвээ ингээд удаан ингээд өөрийгөө одоо хошин тавьж ч юм уу ингээд явсан үед би ингээд яалтчгүй миний бие хүндрээд тэгээд тэгээд зан харилцаан дээр маань ингээд өөрчлөлтүүд гардаг. Тэгээ ерөнхийдөө одооноос би юу гэж хараад байгаа гэхээр яг өдөр тутамдаа яг өөрийнхөө энэ дотоодыг дэмжсэн нэг тэр үйлдэлийг одоо ингээд хэдхэн минутаар ингээд хийжээ гэдэг тиймэрхүү юутай л явж ийн л да. Яг төрснөөс хойш би зөндөөх одоо бүтээлч юунуудаагаа ингээд цаг гаргаад хийгээл юу хиймээр вэ? Хатаамал хиймээр байвал хийгээл гадаа алхмаар байвал алхаал гэдэг ч юм уу ингээд яг тэр нөгөө юунуудаа олоод авчихсан мэдчихсэн учраас яг тэр одоо нөгөө нэг зан үйлүүдээ ингээд хийгээл байгаа. Гэтэ яг одоогийн үед ингээд жоохон тэмцэр алдагдсан байгаа. Энийгээ бас би ойлгож байгаа. Яасаад их бүтээлч хүн шүү дээ. Ингээл юмыг зурж явахдаа, тэгээд бүтээж явахдаа, хийж явахдаа бүх юм чи ингээд цаанаас ингээд надад гоё болоод байгаа юм шиг санагдаад байдгийн. Тэгээд чи нөө янз бүрийн хүмүүстэй сургалтуудаа ингээд явуулж байхад бас тэдний ингээд хийсэн зүйлийг ингээд ажиглаж байхад бас л нөгөө бүтээлч харагддаг. Юм онцлогтой юм байна да. Энэ төгөлөгийн сургалтаас өсвөртөө бүтээлч болох юм байна да гэж би боддог байхгүй. Тэрнийг чи ингээд нөгөө нэг тэр бүтээлч чи яг ингээд чиний тэр мөн чанар болцсон. Яг чи өөрөө тэрийг ингээд нөгөө нэг гоёгээрээ бүтээлчгээрээ гэж хэлэхгүй байсан ч гэсэн тэр нэг хандлагч ингээд хүмүүст мэдрэгддэг юм ингээд нэг цаанаасаа ингээд нөгөө гоё болцсон тэр зургуудыг бүтээлүүдийг ингээд харахаар чамд ямар санагдаж байна? Чи өөрөө тэр өөрөөр ингээд сургалтуудыг явуулж штэ. Тэгэхээр яг тэр арт терапийн одоо энэ гэр бүлийн арт терапист сургалтууд суугаад тэгээ одоо яг ингээд сурангаа би одоо нөгөө практик хүмүүстэй ажиллаад ингээд эхэлжсэн. Тэгээ ингээд сураад өөр дээрээ хэрэгжүүлээд тэгээ бус дээр гаргана гэдэг ингээд бас нэлээд өөр юм бэлээ. Өөр туршлага авдаг юм бэлээ. Ингээд зарим ингээд хичээлээр ойлгоогүй зүйлүүд ингээд гарч ирдэг ч юм уу те. Тэгээд нэлээд их бас ажилтнууд тэлдэг юм байлээ. Тэгэхээр нөгөө өмнө ба дараах ялгаа маань миний хувьд бол айгүй том л доо. Одоо арт терапист болохоос өмнөх одоо миний өөрийн одоо бүтээлч байдалтай ханддаг байсан хандлага маань одоо яг сүүлийн жилүүдэд бол нэлээд их одоо өөрийгөө хониос нь одоо хүчилж одоо энийг заавал хийх ёстой. Энэ чи энд хариуцлага хүлээсэн байгаа гэдэг юм уу? Тийм байдлаар тэгээд ерөөсөө ур чадварыг ингээд төгс гүйцэтгэл гэдэг юм ингээд өөрөөсөө ч тэр бусдаас ч тэр ингээд одоо шаардах гэдэг те. Тиймэрхүү нэг тал руугаа ингээд хитрхи хивээжсэн л да. Тэгээ энэ яг юугаар сураад хүмүүстэй ажиллаад энэ үед болохоор тэр хүнийг сонсох, тэр хүний өөрийнх нь хийх хүслийг нь дагах гэдэг бол одоо яг хамгийн одоо зөв тэр одоо нөгөө юг хүнийг одоо бүтээлч урсгалд нь оруулж байгаа нь төлөв юм байна да гэж одоо ерөөдөө харсан. Яг тэр хүн өөрийнхөө хүсэж байгаагаар яг одоо тэр мэдэрч байгаа мэдрэмжээрээ илэрхийлхийг нь багш бол ер нь бол ажиглал дэмжлэг үзүүлэхүүдэд дэмжлэг үзүүлээл тэгэл яг тэр зүйлээ өөртөө хийх орон зайг нь өгөх нь л хамгийн чухал юм байлээ гэж одоо ойлгосон. Тэгэхээр өмнө ба дараах би бол ер нь энэ зүйл дээр ингээд айгүй том юм гаргаж ирсэн л дээ. Яг нь өмнө нь мэдээж баг хүүхэд байхдаа бас л нөгөө юм байсан. Одоо юм эрхчлөөтэй орон зайгаа эдлээд ингэдэг байсан. Гэхдээ яг амьдралын явцад гэх юм уу эсвэл нийгмийн шаардлагаас ч юм уу тэг ингээд нийгмээс хүлээж байгаа хүлээлт ч юм уу хариуцлага ч юм уу ингээд ийм олон юм нэгдээд тэрэнд ингээд нийцхийн тулд бүтээлч хүн ингээд явхаараа ямар өрөөсгөл болдго юм бэ гэдгийг ер нь биеэрээ мэдэрсэн. Тэгээд харин буцаад ингээд орохоор яг л нөгөө хүүхдүүдэд харж байгаатай яг адилхан бусад хүмүүсийн тэр бүтээх хийх үйлдэлүүдийг бас л яг ажиглагчийн байр сууриас л харах юм байна. Тэгээд тэндээс гарч байгаа дээл ямар нэг юм энэ нийгэмд одоо нөгөө нийгэмд ч юм уу одоо надад ч гэдэг юм уу хин нэгэн заавал ингээд үнэлэгдээд буруу зөв гэж одоо дүн авах шаардлагагүй.
тэр хүний өөрийнх нь дотоодын хүлээн зөвшөөрөл зүйлээс л одоо бүх юм болж байгаа байхгүй. Тэгээд ийм ойлголтын дээр л юу хүрсэн дээ. Нэлээ одоо нэлээд их ярьсан байж та барайлж очиод энэ ярьчих. Одоо цаашаа одоо чи юуны талаар ярмаар ямар зүйлээ ингэж хаалцмаар байна. Бас чи өөрөө нэг групптэй айгу олон дагагчтай сургалттай хүнтэй. Тэгэхээр энэ одоо ингээд нэг бүх зүйл ажгаар наваад хүүхдүүдээ хараад дээр нэгээд сургалтанд суугаад бүх юм амжуулаад байсан юм шүү дээ. Тэгээ бас өнөөдөр орж ирж байна. Одоо хаашаа явж ямар зүйлээ хуваалцмаар байна. Ямар зүйлийг одоо ч хүмүүст хэлмээр байна. Эсвэл Би бол ер нь одоо сүүлд ямар ухаалт хүрсэн бэ гэхээр одоо нөгөө хамгийн сүүлийн миний чухал одоо ойлголтод хүрсэн юу маань бол ийм байгаа. Нөгөө өөрийнхөө дотоод тэр хоосон орон зайг өөртөө дүргэж өгөх гэдэг зүйл дээр ирсэн. Тэгэхээр энэ маань юу гэмдэ хүмүүс ингээд аюух ингээд юу сонсогддог штэ. Гаднаас битгий хариулт таны дотор байгаа гэл ингээд аюу олон ном ч юм уу ингээд ер нь зөндөөл юмн дээр ингээд байдаг ч гэсэн яг тэрийг ингээд дахин одоо юу гэдгийг тэр чинь одоо ингээд аюу олон харилцаан дээрээ би ингэж гаргаж аваад одоо яг хүүхдийнхээ харилцааны энэ юм дээрээс би яг илүүтэйгээр яг энэ зүйл дээрээ яг тулж ирсэн байхгүй одоо яг энэ ойлголтыг авсан. Тэр энэ ойлголт дараа намайг юу руу хөтлөж байгаа вэ гэхээр одоо би яг өөрийнхөө яг тэр бүтээлч тэр нөгөө өвөрмөц тэр нэг юм онцлогтой тэр чанарыг яаж одоо нийгэмд гаргаад одоо тэр замаараа би хэрхэн одоо алхах вэ гэдэг дээрээ ажиглалт хийгээд өөртөө дэмжлэг хүлээн зөвшөөрлөө яаж өгөх вэ гэдэг талаар илүү их одоо нөгөө бодож тунгааж байгаа гэх юм уу. Тэгээ яг ингээд хүн болгон яг тэр өөрийнхөө төрсөн тэр нөгөө унган өвөрмөц чанараараа амьдрал одоо нөгөө нэгнтэйгээ өрсөлдөөнчгүй яг өөрийнхөө замаар ингээд салж алхахаар авахгүй хизээч хинч нэгнийхээ замтай давцахгүй. Тэгээд тэр миний давтагдчихгүй алхах зам маань өөрөө юу бэлээ гэдэгтэй тэр зүйлийгээ дахиад би нэг юм өөрөөсөө асуух ч юм уу. Одоо яг нөгөө миний байгаа нөхцөл бол илүү хүүхдтэйгээ тэгэл ажиглалтан дээр ингээд суурилчихсан жоохон одоо нөгөө өмнөх одоо дандаа л ажиллаж исэн амьдралаас маань нэлээ ингээд удааштай амьдрал байгаа байхгүй юу? Нэлээ ингээд удаан төлөвт ингээд орчихсон болж байгаа үйл явцыг ингээд сүүлийн үед ингээд их ажиглаад тэгээ нэг иймэрхүү тунгаагаал бодоол явж лээ л да. Миний өрмөц зам ямар байх вэ? чамд одоо ямар байна чи өөрөө ингээд хурдан ингээд шалгамгаа хүчтэй тэгсэн чи ингээд удаашрсан төлөвт орсон чи уул нэг чи хамгийн гоё мөрөөддөг одоо үе ахгүй те одоо би хүүхдээ гаргачлаа айгүй тайван амгалан сууж ин өөрийгөө танин мэдлээ бүтээлч талаа олчлоо ерөөсөө тэгэхэд нөгөө нэг бас миний хурдан нөгөө шалгамгаа татаад нөгөө өгчтэй байгаа шүү дээ те эдгэрийг чигээд яаж тэнцвэртэй авч ийн одоо чи яаж амьдарч байна? Яг хөө гэхдээ ерөнхийдөө би одоо нөгөө миний хурдан шалгамгаа юм маань надад захирагдахгүйгээр бас гардаг л та. Тэгээд тэр одоо үйлдэл маань ингээ заримдаа ингээ надад захирагдахгүй гардаг. Яг хөө юун дээр би одоо ингээ жоохон анзаарч өөрийгөө хойшлуулах вэ гэхээр одоо яг өдөр тутмын ингээ нөгөө нэг хүүхдтэйгээ тэг ингээл хүүхдүүдтэйгээ байгаа гэр орны зүйл дээрээ жоохон өөрийгөө татаад тэгээ энийг заавал нөгөө хийсний дараа тэгнэ гэдэг ч юм ийм нөхцөлдүүлэг тавихгүйгээр зүгээр л тэр нөгөө яг одоо ингээл хоол хийж байгаа дээрээ төвлөрье гэдэг ч юм ингээд яг хөө энийг ингээд айгүй олон юм дээрээс ингээд сонсч ийсэн ч гэсэндээ нөгөө одоо яг миний ингээд амьдрал жаахан ч гэсэн тийм зүйл ингээд болоод байгаа болохоор би одоо яг энэ зүйл дээр ингээд төвлөрч байгаа. Тэгэхэд ингэхэд одоо нөгөө ямар ч тийм аюултай зүйл болдоггүй. Одоо миний нөгөө нэг тархинд болохоор ингээл тэрийг хийхгүй болвол
нэг юм болохоо олчих гээд байна гэдэг те нэг тийм дохио ингээд ялангуяа ээж ингээд дөнгөж төрсний дараа ээж хүний чинь тархич нэг тэгдэж шүү дээ. Энд ч нэг аюул, тэнд ч нэг аюул гэдэг юм шиг. Тэгэхээр энэ үед би ингээд зориудаар л юу яагаад байгаа л да. Юм удаан хийгээл удаан юм ингээд хутгаал гэдэг юм уу те. Хүүхдийн би хувц мувцыг хүртэл угаахтаа ингээд бүр ингээд өө энэ толботой байна. Энэ толбохгүй байна гэл өөр ингээд улам удаашрал байгаа л та. Тэгих тусан баг юм амждаг ч юм уу эсвэл өөрөөсөө нөгөө хүлээх тийм хүлээлтгүй байгаа юм да. Ингээд Удаан гэхээр ухамсарлаад ингээд нэг энэ тийм байна гэдэг ингээд мэдэрч амьдарч байгаа юм тийм. тийм. Тэгээ өнөөдөр би хүүтэйгээ дунд хүүтэйгээ надад нэг юм хөгжмөн дээр нэг юм ай зааж өгөөд тэгээ би ингээд яг тэр ингээд аян амар удаан ажиглаж байгаад яг ингээд дуурайгаал гэдэг ч юм уу тийм ингээд хийж яхахын явцад ингээд бид хоёрын дунд ингээд нэг гоё цаг өнгөрч байгаа байхгүй юу. Би тэрийг өмнө нь болохоор би яаж хүүхдтэйгээ гоё цаг өнгөрүүлэх үү? Яаж одоо энэтэйгээ илүү холбоо тогтоох уу гэл ингээл нэг арга чарга хайгаал тэ энэ тэндээс одоо за хүүхдтэйгээ гоё цагийг өнгөрөх аргууд ч гэдэг юм уу. Бараг тийм юм ингээл хайж майдаг. Гэтэл яг ингээл удаашраад ирэхээр нөх хүүхдүүд чинь яг ингээд одоо юу хийж байгааг нь харагдаал тэрнтэй ингээ хамт байхаар хөөрхөн юмнуудын мэдрэмжүүд төрөөд байгаа хэрэг. Тэгээ өнөөдөр тийм шинэ аяс сураал бид хоёр нэг тийм ямар ч өрсөлдсөн төлөвлөгөөгүй мөртлөө нэг тийм хөгжилтэй тийм хөөрхөн одоо хормыг өнгөрөөсөн гэх юм уу. Миний хувьд бол одоогоор яг энэ зүйлүүд маань айгу үнцэнтэй мартагдахгүй тийм одоо юм өчүүд өнгөрөөд байгаа юм шиг л байна. Амьдрал дээр одоо гадагш байгаа юм тий. Өөр ямар зүйл хаалцсан байна вэ? Өөрийнхөө бүтээлч тал дээр ч юм уу тий. Хүүхдүүдийнхаа ч юм уу тий. Өөрийнхөө одооны амьдралын талаар чиний хэмнэлч ингээд өөрчлөгдсөн тий. Яг одоо ингээд би ч гэсэндээ яг адилхан бусад эцэг эхчүүдтэй адилхан хичээл номонд анхаарах хэвээр. Тэг ингээл тэр хүүхдийн ирээдүйн одоо сайн сайхан байгаасай гэл ингээд боддог байсан тий. Тэнгүүт одоо миний яг одоо ингээд бодож байгаа зүйл болохоор бид нар ингээд сургуулаас ингээд нийтээрээ эзэмших ёстой мэдлэг авч байгаа шүү дээ. Ингээд уншиж сурах тий үсэг үзээд уншиж сурах эргцүүлэн бодох тий тэгээд тоо бодох ингээд өөр хэлүүд гэл ингээл сурж байгаа. Гэхдээ яг тэр өөрийнх нь унган тэр нөгөө өөрөөс нь гардаг тэр бүтээлч тэр өрмөц талыг сурах одоо тэр хүүхдэд тэр сургуулаас тэрийг сурах боломжгүй. Тэрийг харин ээж аав нь ажиглаад тэрийг зүгээр дэмжиж хөгжүүлэх тэр нөхцлөөр нь бүрдүүлэх юм байна. Тэгэхээр тэр хүүхдэд бас орон зай, цаг хугацаа хэрэгтэй. Би яг өөртөө ингээд орон зай, цаг өгөөд нь шүү дээ. Яг тэрэн шиг энэ хүүхдүүдэд маань ингээд өөрийгөө ажиглах тэр өрмөц талаа ингээд илүү их дахин таних тэр юм боломжуудыг энэ өгөхөд илүү их анхаарах хэрэгтэй юм байна. Тэрнээс одоо яг нийтийн мэдлэг бол одоо бидний одоо тэр өрмөц чанартай нийлжиж нэг юм одоо нөгөө тэрий чин нийтийн мэдлэгийг ашиглаад тэгингээ өөрийнхөө өрмөц байдлаараа ингээд амьдрах байгаа даа байхгүй юу. Гэтэл бид нар болохоор өөрийнх нь өрмөц амьдралыг нь байдлыг нь одоо өвөсгээд зүгээр чи энд сураал дуусах юм бол чи ингээд цаашдаа аюулгүй ингээд амьдрнаа гэдэг тийм юмыг ингээд тулгадаг ч юм уу те. Бид нар ч өөртөө яг тэгэл өссөн тийм одоо нөгөө юу гараад ирсэн хүмүүс байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо яг тэр нийгэм дээрээс тэр тулгасан зүйлүүдийг нь гарч агаад тэгээд одоо хүүхдүүдтэй яаж туслах вэ гэхээр би өөрөө одоо өөрийнхөө өрмөц чанараар амьдрч ижил эднэрт харуулж ижил одоо тусалж чадах юм байна гэдэг л бүтээл байна л да, ойлголттой л одоо явна. Тэгээд ирэхээр одоо миний нөгөө энэ бодол дээр ингээ хүчлээд исэн юмнууд ингээ сулраад байгаа байхгүй юу. Ингээд нөгөө
Би ч одоо нөгөө нэг хүүхдээ бүрэн бүтэн зүрх сэтгэлтэй, итгэлтэй, дэмжлэгтэй гэдэг өөрийгөө авч явдаг. Би даасан хүн болгоё гэд хүсэж байгаа штэ. Гэтэл би зөвхөн нэг талд нь ингээд хараад нэг талынх нь одоо зүйл дээр ингээд одоо дэмжих нь битгээл бараг нөгөө нэг одоо эцэгчүүд маань би бол ер нь бол бас ингээд шүүмжлээл те эн чин дутуу байна, тэр ч дутуу байна, хоёлаа энийгээ засъя, тэрийгээ засъя гэдээсэн. Гэхдээ засаж болохгүй зүйл байгаа шүү дээ, тий. Тэр засаж болохгүй зүйлийг нь одоо маш их хүлээн зөвшөөрч өгөх ёстой юм байлээ. Одоо энэ тэр өвөрмөц талуудыг нь олж хийлж тэрийг нь илүү үн цэн өгч ингэж харуулах мэдрүүлэх тэр зүйлүүдийг нь илүү их анзаарч өгөх юм бол одоо яг миний нөгөө хүсэж байгаа зүйл маань л биелэх юм байна. Тэгэл яг тэрнтэй адилхан өөрийнхөө өвөрмөц талуудыг одоо ингээл судлаал тий. Би юунд аяастай лээ, юуг ингээд илүү хүсээд тэгээ юуны одоо миний нэг тэр эрэл хайгуулч тэр зүйл одоо юу руу ингээд татагдаад байдаг үлээ гэдгийг ингээл өөрөө сонсож байгаа бол тэрийгээ бас өөрийнхөө амьдрал дээр хэрэгжүүлэе л гэдэг одоо ийм л баталтай байгаа. Би одоо ч ингээд хүмүүстэй тулгардаг зүйлүүд ихтэй нийгмийн талаар ярьж штэ нийгэмдэр бидний сургууль цэцэрлэг гэр бүлээс олсон зүйлүүд байна. Гэтэл энэ хүүхд бас өөрийнхөө нэг өвөрмөц давтагдчихгүй аяа сарах үнцэг тийм онцлогтой хүүхд байна. Энийг бид нар ингээд зарим засгаал өөрчлөх гэдэг. Энийг хүлээн зөвшөөрч ямар болохгүй те. Тэгээд тэр хүүхд ямар зүйл рүү сонирхоод харах гээд үзэх гээд мэдрэх гээд эндээсээ ямар нэг шинэлэг зүйл олвол хаана хүрэх юм бэ гэж боддог. Чи бас ингээд өөрөө бас ингээд авьяастай хүчтэй бас бүжигэлдэг гэж байна тийм. Айгу олон жил бүжигэлсэн гэсэн тийм. Тэр одоо ингээд өөрийнхөө авьяасаа хаваалцвал хаана одоо бүжигэлдэг байсан. Тэндээсээ одоо бүхэн ингээд бүжиглэхээр одоо ямар авьяас үлгэр нүждгээ. Тэргийг одоо ингээд охин дээр зааж байгаа юм. Тий, одоо манай охины яг нэг энерги нь нөгөө үлдээд яваад идэг хүнтэй одоо надтай жоохон төстэй байгаа байхгүй ингээд ирч хүч нь ингээд ер нь ингээд цаашаагаа гараал идэг. Тэгээд зөндөө хөдөлсөн байхад одоо ядрахгүй мó гэхээр ингээд гараад идэг байхгүй. Тэгэхээр яг тэр зүйл дээр одоо нөгөө илүү хөдөлгөөнөөсөө өөрийгөө ингээд илэрхийлэх тэр боломжийг олгоё гэж бодоод л байгаа л да. Тэгээд тэрэн дээр одоо хүн хөдөлгөөн дээр чинь маш олон зүйл одоо гарч ирнэ. Өөрийгөө анзаарах миний хуруу юу гэл одоо ингээл бүх булчин одоо юугаа чанга сулын тохируулах гэдэг юм уу те. Тэгээ ритм орж ирнэ. Тэгээ ритм дотор чинь чихээр тэр сонсголыг ингээд олон салгаж ингээд явна. Орон зай мэдрэмж аавна гэд энэ аюу гай олон зүйлүүд байгаа. Гэхдээ харамсалтай нь би сүүлийн үед харин бүжиглээг байгаа. Гэтэ яг гэртээ бол бүжиглж байгаа. Яг ингээд зааланд очиод ингээд бэлтгэл хийгээд гэдэг юм уу ингээд ийм гой бүжгийн зааланд одоо бүжиглэхийг одоо хүсэж байгаа. Тэгээ энэ хүслийг бас удахгүй биелүүлнэ. Тэгээд энэ үед болохоор нөгөө нэг юу болчихдөг. Тэр хөдөлгөөнөө өөрөө ингээд бүтээж эхэлдэг. Яаж хөдөлмөр байгаа, яаж бүжиглэмээр байгаа тэрийг өөрийгөө дагаал, өөрийгөө сонсоол тэр ритмээ сонсоол дагаал ингээл бүжиглдэг. Тэгэхээр энэ болохоор яг хамгийн том чадвар байгаа байхгүй юу? Би өөрөө энэ хөдөлгөөнөө удирдах чинь, энэ хөдөлгөөнийг удирдах чинь гэхээс илүү энэ хөдөлгөөнийг одоо ингээд зөвшөөрж байгаа гэх юм уу ингээд одоо яг тэр бүжгэндээ ингээд орцсон байж хахад ингээд нөгөө дараа нь ингэж хөдөлмөдлөн гэхгүйгээр л эн чинь урсдаг штэ энэ хөдөлгөөн. Тэгэхээр яг энэ зүйлийг л одоо анзаараад охин дээрээ бас яг илүү их ингээд заавал одоо балетаарч гэдэг юм уу ингээд ийм нөгөө нэг дигэнд ингээд юунд ингээд хатуу юм юутай бүжгийн юугаар хичээлүүлэхээс уртаад өөрийг нь жоохон ажиглаад өөрийнх нь хөдөлгөөнүүдийнх нь одоо нөгөө гарах тэр далаацууд дээр нь туслаад гэдэг юм уу. Тиймэрхүү байдлаар ер нь л ажиглана гэж бодож байгаа. Тэгээ би ер нь бол яг бүжгийн багш судлаач гэж уганд төгсөж исэн л доо. Ардын урлагийн одоо ардын бүжиг судлаач одоо яг урлаг судлаач багш. Тэгээ тэрэн дотроо илүү түлхүү бүжиг ардын бүжиг баг. Тэгээд яг ардын бүжигчин болохоор одоо яг нөгөө нэг илүү байгаль ах уу одоо яг нөгөө ард түмэн тэр
юутайгаа ингээд зөгцсөн тийм хөдөлгөөнүүд байдаг. Яг л тэр чинь нөгөө нэг амьдрал ахуйгаас ургасан хөдөлгөөнүүд байдаг. Тэгээ тэрийг илүү их ингээд төгс болгоё гэхээсээ илүү яг хуу ардын бие биелгээ тайцны бүжиг гэдэг ингээд инхээр яг хуу хөдөлгөөн дээр нь жоохон далаас нэмж ингээд сайхны юм оруулна. Тэгээ яг ардын юм дээр болохоор илүү тэр нэг юм шин дотоод осоо бүжгэлдэг байхгүй. Тэгээл маш олон одоо нөгөө юу яг оюутан байх үеийнхаа зарим дурсамжуудаас харах юм бол нөгөө нэг бие биелэгчдийн улсын уралдаан гэл ингээл болдог байхгүй. Тэгэл дандаа ийм настай хүмүүс ирсэн. Тэгэл тэр одоо хөдөө орон нутгаас тэндээс гэл ингээл ирсэн. Бүр ингээд 70 80 маягтай ингээл эмээр байдаг өвөнөр. Тэгээ тэд нар яаж ингээд одоо тэрийг ингээд заах боломжгүй. Бас нэг тийм өрмөц юм гарч ирдэг. Тэгээ ингээд би яг багшаасаа асууж ирсэн байхгүй. Ингээд яаж энэ одоо тэр нэг юм мөрний ч юм уу нэг тэр нэг цаанаасаа байгаад байгаа энэ юу юм болоо гэд нэг юм сонин. Тэгэхээр тэр нөгөө нэг нас ахихын тусам одоо тэр нөгөө нэг бүр их биелэж эхлэн гэдэг тэр зүйлийг манай багш тайлбарлаж ирсэн байхгүй юу. Энийг бол яг хөө эхлээд нь бид нэр ингээд хөдөлгөөнөөрөө ингээд нөгөө одоо тоогоор ингээд сурна. Гэхдээ яг биелэж эхлэн гэдэг маань бүр тэр хүн нас ахиа тэр одоо бүжиг нь өөрөө болж байгаа юм шиг тийм одоо мэдрэмжийг авч байгаа маа гэд. Тэгээд тэр үед би бол үнэхээр тэрийг ойлгоо зүгээр хүн хөвгшрөөд тэгээд ингээл энийгээ олон дахин хийсээр хагаал бүр би эдэн суугаал ингэчдэг юм болов гэд бодож итл одоо ингээд тэрийг харахаар дахиад нөгөө нэг давтагдшгүй өрөөмөц шин чанар нь тэр хүний нөгөө нэг биеэр дамжиж гэх юм уу гэж илэрхийлэгдэж байгаа юм зүйл. Тэгвэл тэгвэл одоо эдэж гэдэг анхудаа сонсч штэ чи гэдэг юм сонирхолтой баг би түрүүн ярихгүй одоо тэгвэл чиний дотроос ч ингэж ураад гардаг гэж штэ энэ бүжигч бизнес ч юм уу. Тэгэхээр чи одоо өөрийнхөө дотоод төвхтэй мэдрэх юм бол тэр дотоод төвч ардын бүжгээр яаж өөрийгөө илэрхийлэх үү бие билгээгээр чи тэрний бидэртийг харуулах гэж. Одоо нэг дотоо чи хэлсэн. Зүгээр л ингээд зүр ингээд нэг харуулчихгүй юу? Яг би юунд ийм яг ардын бүжиг дотроо үйлцүүр гэ бүжиг сурч ирсэн. Тэр нь ингээд яг миний гарыг ингээд багш ингээд үзээд одоо ингээд нөгөө тохоо нь ингээд дээшиг ингээд төгжигддэг гэд тийм одоо гар байна гэд. Тэгээд энэ дээр ингээд үйлцүүр тохирно гэд. Тэгэд ингээд үйлцүүр ингээд нөгөө одоо ингээд гараа нөгөө ингээд яадаг лээ адыг харагдчихэв. Бас жоохон цаашаа зогсож байгаа бид нар дотоод төвхтийнхаа одоо мэдрэмжээ тэр үйлцүүр тэр одоо биелгээ тэр одоо халуугаар нь гарах нь тэр дотоод төвхтийн дээр гарахыг хүссэн бүжгийн тэр нэг харуулаач. Бэлтгэхгүй чи өмнөх надад яриаггүй өөрийнхөө навэсаа. Яг ч бүжний навэсыг одоо л сонсч байна. Тэгэхээр одоо яаж чиггүй чамайг нэрээ энэ дотоод төвхт нь одоо яаж бүжилдэх юм бол би ингэж чинь дотоод төвхт чинь бүжгээр чи яваагүй байхгүй юу те. Тэгэхээр одоо энэ дотоод төвхт чи одоо яаж бүжгэлдгээ тэр одоо Монголын одоо бүжгээ ингээд бүх үеийг одоо өөртөө шингээсэн одоо жолон багш нараас харж байсан сонсч байсан бол яг цаашаа зогсоол зүгээр. Өөрөө яаж гэж бүжиглэмээр чиний дэдчил харагдах байх л та тий. Гэтэ бид нар тагалтай охоо. Яа тий. Гэтэ яг би яг юм одоогоор яг тэгээд төлөв байхгүй байна. Тэгээ яг ингээд бүжиглэх. Би бүр яг ингээд нэрнгээсээ болж игнээсээ ингээд бүр аюу ингээд нөгөө нэг ингээд өөрийгөө суллаа тэгж бүжиглдэг байхгүй. Одоо гэрмэрт өглөө мөглөө босоод би чинь тэгэл унтлахны хувцастай бүжиглэх. Сад юу чамд одоо бүжиглээд харуулахад сад болоод байна. Тийм яг одоо ингээл байгаа орчин тэгэл тэгвэл сандлаа жоохон хойшлуулчаад ийчихээ. Бүр чиний бүжгийг хармаар санагдаад байна штэ. Гэхдээ нэг амар их биш ээ 1 минут байсан ч болно зүгээр. Намайг бол чиний нэг бүр их штэ. Гарын хөдөлгөөний чаа. Яг одоо нэг юугүй нөгөө нэг ингээл ямар ч хувцас юугүйгээр ингээд хийхэд бас эвгүй л юм л да. Өөр бүжгийнхаа хувцаа усчаа тиймэр харуулмаар байна уу? Яг хөө тийм жоохон сулвтар тийм цамц мамцтай хараг юм үйлцүүр энэ төр чинь их гоё урсдаг юм аа.
Тэгээ яг сүүлийн зүгээр ингээд тэргээд би нөгөө тэр хөдөлгөөнөө урсж байгаа тэр хөдөлгөөнөө ажиглаад ахаар айгу олон хөдөлгөөн зөвшөөрч байгаа юм шиг санагдаад байгаа хгүй ингээд одоо өөртөө тэрий чинь би ингээд ажиллаж байгаа шүү дээ тий тэр юм юу хүлээн зөвшөөрөхгүй байсан өөрөө ямар талуудыг хүлээн зөвшөөрөхгүй байсан юуг ингээд заавал засгаад хичээгээд байсан бэ гэдэг тий энэ юмнууд дээр хүлээн зөвшөөрөл ороод ирэхээр ингээд зүгээр тэр өглөө босоод ингээд хөдөлж байгаа маань ингээд илүү ингээд нэг тийм зүгээр ингээд зөвшөөрөгдсөн хөдөлгөөнүүд яваад байгаа. Тэрнээс ш ингүүл гоё тэгвэл гоё гэдэг нөгөө нэг нөхцөлдүүлэг байхгүй ч гэх юм уу юу гэх юм. Тийм. Яг миний бараглаж одоо л нөгөө нэг дөнгөж одоо л ингээл амьдрал хийж байгаа юм шиг одоо би бараг нөгөө дөнгөж одоо нэг настай байгаа охинтойгоо адилхан яг өөрөөгөө яг тэр юмнуудын анханаас нь хүлээн зөвшөөрч өөртөө сонголтоо өгөөд ингээд дэмжээд гэдэг юм аа ингээд яг одооноос л би анзаарч байна л да. Тэгэхээр би ингээ анзаарахтай амьдралаараа амьдарч одоо эхлэх одоо мөчлөг дээр явж байгаа юм шиг нэг тиймэрхүү л мэдрэмжтэй энэ да одоо ойр үед. Ойлооч ихэрчжээ тэгээд өөр одоо юу ярьж хаалцмаар байна ямар зүйлийг хийлээгүй яриаггүй байна. Ялаа төгсөхөөс өмнө хаалцмаар байгаа зүйлүүдээ бол юмэр байгаа зүйлүүдээ л дараа чи тэгэл бүжиг мүжгээ тэгэл харуулмаар байвал харуулахгүй юу. Бас таарэ дээр гэнт нэг одоо ч гараад ирчих магадгүй л юм байна. Тий, магадгүй. Яг л бид тэрийг аяасаа дотроо нуугаад байгаа байхгүй харуулахгүй тэгээ хүмүүс ч мэдэхгүй те тийм авяас ийм зүйл байна гэдгийг чи бид тэр ингээд за ингээд гарахгүй ингээд хаалцахгүй хахаар чи нөгөөдөг чи ингээд нөгөө нэг зүгээр л энгийн хүн болгонд хийж чадсан шүү дээ гэж бодоод шүү дээ те бид тэр чи ингээд бүгдээрээ тэрний чи хийдэг хүмүүс биш одоо чиний дагагчд одоо дийлэхэж яваа бүжгэлдэг гэж одоо мэдэхгүй л байгаа үстэй. Тэгээ бас 3 мужгатай гэсэн тий. 2 мужгатай. 3 мужгатай. 2 мужгатай тий. Тий. Тэгэл яг би одоо сүүлд нь бодоход одоо хүмүүс нөгөө энэ ажил маань зөв юм болов буруу юм болов гэл одоо хийж байгаа ажлаасаа уйдчлаа гэдэг ч юм уу яг би нөгөө хүмүүстэй ажиллаж байхад ингээд дийлэх сэдвүүд дээр нэг илүүтэй тийм байсан байхгүй нэг юм дутуу байна. Тэр нь одоо юу юм бол би нэг л одоо нөгөө хийж байгаа ажлаасаа гой таашаал авахгүй мэдрэхгүй байна гэд. Тэгээд тэрийг одоо яг ингээд өөрийнхөө зүйлээс ингээд ойлгох юм бол яг нөгөө нэг нийтийнхээ хүлээн зөвшөөрөгддөг мэдлэг дээр хэрвээ ажиллаж байгаа бол тэрнээс өөр зам сонгоод үзээсэй гэж би ингээд яг энэ айгуу тийм хэцүү юм шиг айгуу тулгсан юм шиг ингээд сонсогдчихэж магадгүй. Гэхдээ энэ ингээд хамгийн уг нь эрсдэлгүй юм шиг байгаа байхгүй юу. Хэрвээ бид нар яг нийтийнхээ зөвшөөрөгддөг зүйлийг л хийгээл тэндээс одоо юм өртнээж гэдэг юм уу ингэх юм бол бараг хамгийн эрсдэлтэй алах юм шиг санагдчихэв. Яг бол өөрийнхөө тэр дотор байгаа тэр нөгөө нэг хүүхэд тэр өөрийнхөө дотоод хүүхдээс гарах тэр өрөөс байдлыг одоо нөгөө илэрхийлэхгүй учраас тэр одоо нөгөө юу санагдаад байна. Хамгийн харамсалтай юм одоо байх юм болов уу гэж бодогдож байна. Тэгэхээр хэрвээ хүмүүс тийм мэдрэмж авч байгаа бол бодож тунгааж агаад ер нь амьдралдаа тий одоо нөгөө сурсан мэдсэн мэдлгүүд ер нь ингээд өөрийнхөө туршлагуудаа харж байгаа. Тэгээ бүр өмнөх тэр 7-оос өмнөх наснд би яаж тоглодог байсан, юу хийх туртай байсан юмнуудаа эргэж хараад одоо миний ажил дээр тэр маань ашиглагдаж гин үү? Хэр ашиглагдаж гин, бага ашиглагдаж гин үү? Огт ашиглахдаггүй байна уу? Тэрийгээ бараг харж агаад хэрвээ тийм бол бараг тэрийг ашиглах зүйл рүүгээ л одоо явах хэрэгтэй юм байна даа л гэж бодчихъя л да. Тэр бол бараг хамгийн өөртөө хийж байгаа эрсдэлгүй алхам. Бид нар болохоор нийгэмд болохоор аль болох амжилттай ажиллаад мөнгө их олж иж эрсдэлгүй байна гэж боддог шүү дээ. Гэтэл өөрийнхөө яг дотоод тэр хүүхдийг хойш нь тавиад
амьдрнаа гэх юм бол энэ бол хамгийн эрсдэлтэй амьдрал юм шиг санагдчих байна. Гэтэл одоо ийм л зүйл энэ. Хэрвээ тийм сонголт хийхээр бол бараг битгий айгараа л гэхээр байна. Тэгэхээр би одоо өөрөө дараа нь одоо нөгөө босоод бүжгэл гэхэд л бэлэн байхаа бүжгэлж яхах хэмжээнд өөрөө бас очих хэрэгтэй байна. Тэгээ сүүлийн үедэд нэг иймэрхүү тунгаан бодолтууд болж байна. Тэгэл яг хүүхдүүдээсээ их юм ажиглагдаад л байна л да. Маш их өвөрмөц тийм гой одоо тийм зүйлүүд харагддаг. Гэхдээ бид нар яагаад ч юм тэгэл том болоход нь чи заавал тэрийгэ хийсэн байх ёстой, энд сурсан байх ёстой гэд яагаад ингэчдэг юм бол доо гэдэг юмнуудаа бодоол. За яалтчгүй нийтээрээ нийгмээрээ дагж байгаа учраас энд сүргээсээ тасарчихгүй гэж боддөг юм байх таа гэл иймэрхүү юм бодоол яг байж юм л та. Тэгэхээр ер нь миний хувьд бол энэ бүтээлч байдал би бүр ингээд бүтээлч байдлаа эргэж олохын тулд юу ч хүс буцахгүй тийм хэмжээнд ингээд ирж исэн. Бүр нөгөө юу ч хийж бүтээж чадахгүй байдалтай орж исэн. Бүр ийл хөвтэйл. Тэгэл тэрнээс гарахын тулд би бас ямар ч үнээр хамаагүй би эндээс гармаар байна. Ямар ч үнээр хамаагүй би бүтээлч болмоор байна гэж хүсэж исэн л та. Гэтэ яг хуу тэгээд энэ хүслээ дагаж явсаар ингээд олон зүйлээр ингээд ягаад би энэ нөгөө нэг бүтээлч байдлаа хаана ингэж өөр хүмүүсийн дуу хоолойноос ингэж өөрөөр харж хэлсэн, эсвэл зарим нь хараагүй өнгөрсөн гэдэг юмнуудаа ингээд ер нь энэ яг арт терапийн энэ олон энэ сэдвүүдийн хүрээнд өөрийгөө эргэн тойрноос нь ингэж ажиглаж харсаар байгаа л ерөнхийдөө одоо яг өөр дээрээ л ирж байна л да. Тэгэл яг өөрөөсөө асуугаал тэгээ ямар байна, юу илэрхийлмээр байна гэдэг энэ зүйл дээр л ерөнхийдөө ирж байна. Чи сая нөгөө зогссон гэсэн чинь нэг чиний нэг баатрын айл дээр чи ингээд нэг зогсоод хөвччээ гэж чи нэг ярьж байсан шүү дээ тий. Нэг би ингээд хөвтөөд бүр босч чадахгүй байх үедэр байна гэж хэлчихсэн дээ. Тэгсэн чи тэгээд чи өөрөө ингээд хурдан хөдөлгөөнтэй шалгамгай хүн гэдэг чинь гарч ирж байна. Тэгсэн чи одоо чи ингээд удаан ширж байгаа гэж энэ яг одооны ингээд хийнэлээ амьдрал дээрээ энэ ингээд өөр зогсцсон, гаццсан тэр ингээд байдлаасаа гарсан уу? Бүтээлч охиноо болоод. Тийм гарсан. Тэгэхээр би энийг юу гэж ойлгож байгаа гэхээр яг би өөрийнхөө одоо хурдаараа ер нь явсаар байгаа гэдэгтээ итгээд байгаа хгүй. Одоо яагаад гэвэл би өөрийгөө өдөр тутамд ажиглаж гин өөр дээрээ зарим хийж өгөх ёстой байсан тэгээ хойш нь тавьсан байсан зүйлүүдээ хийж өгөх гээд одоо хичээж байгаа гэдэг юм уу. Энэ болгон чинь нөгөө юм жижиг алхмаар ингээд явж агаад нөгөө том эргүүлэг болно гэдэг шиг тий. Тэгэхээр энийг болохоор өмнө нь би бодохдоо айгүй хүн дээр боддог. Үгүй юу гэдэг нөгөө томоор боддог. Нэг том үйл явдлыг би өөртөө заавал хийж ийж одоо тэрийг болсон тий одоо би энийг өөрчилсөн гэж үзнэ гэдэг тэр. Тэгэхээр би одоо энэ жижиг өдөр тутамд хийж байгаа энэ алхмуудтай ингээл хилдэж л байгаа юм чинь би ингээд явсаар байгаа зам дээрээ явж байгаа гэдэг тийм одоо итгэлтэй байгаа хгүй. Тэгэхээр заавал нөгөө хурдан шалгамгаа бүх зүйлийг амжуулснаар бүх зүйл одоо миний одоо хяналтанд ч гэдэг юм одоо нөгөө нэг энэ тархиараа ингээл бодоол те тэрийг чичиг энийг чичиг гэдэг юмнууд бүрдсэний дараа энэ зүйл ингээд яг явсан гэдэг байдлаар биш. Тэр явж байгааг хэн мэдж байгаа вэ гэхээр би мэдж байгаа. Энэ зүйл ингээд явж байгаа, би энд хөгжиж байгаа, өөрийгөө танин мэдж гин. Өөрийнхөө өөр талуудыг харж гин. Өөрийнхөө хүслийг биелүүлж өгч гин гэл ингээл те. Энд чинь айгүй олон жижиг юмар байгаа даа. Тэгээ тэр зогсож явах үед би ийм нэг коллажийг нэг юм тэмдэгтэр дээр хийжсэн. Тэгээ энэ бол яг тэр тухайн үеийн миний мэдрэмжийг илэрхийлж байгаа хгүй. Энэ нэг юм ам нь ингээ инээгээд тэгсэн ирнэ энэ дээрээ болохоор ингээд аврал ирээд байгаа. Тэгээ юмнуудыг ингээл юу аврал ирээд байна. Яг нөгөө нэг босох юмсаа, явах юмсаа, үйлдэх юмсаа, буцаад бүтээлч болох юмсан надад туслаач гэдэг ингээл янз бүрээр гэд байгаа боловч гаднаа болохоор энийгээд байгаа хгүй. Энийг ингээд нуугаад
Тэгэл нэг иймэрхүү юмуд. За Тэгээд тэр аврагч нь хэн бэ? аврагч нь би. Тэгээд яаха би аврагч гэж хэлэхээр хөөсөд ийм гой юмуд хэлжээ. Гэхдээ нэг ингээд би аврагч алдсан гэдэг ингэж хэлэхгүй. Алдсан гэдэг ингэ тавилж байгаа. Өөр чи айгүй олон бүтээлч юм уу гэжсэн шүү дээ. Их коллаж нөгөө жав муха бодлууд гэдэг. Тэр чинь байгаа юм. Жав муха бодлууд гэдэг. Одоо энэ болохоор ингээд нөгөө нэг юм жоохон төгшүүртэй байгаа хгүй юу тий. Ингээл энийгээл ингээл ингэсэн. Тэгэл ингээд нөгөө нэг тийм төгшүүртэй ч юм уу муха бодлуудтай болохоор ингээд юм идчихдэг. Тэр нөгөө нэг идэх одоо тэр зүйлээ хямдгүйч гэдэг юм уу. Тэгэл би ерөнхийдөө өөрөө энэ зам дадлуудыг ингээд илэрхийлээд ингээд гаргаад одоо нэг ингээд юмар ингээд хараад өгөөдөд гэх юм уу та. Одоо би энийг ингээд өөрөө одоо ийм төгшүүртэй байдлыг ингээд өгөөдөд гаргаад харчаад тэгэхээр ингээд эн чин угаасаа тэгээ би ингэхээр ингэдэг гэдгийг ингээд одоо хүлээмж шүүрж байгаа нэг хэлбэр байгаа. За тэгээ энэ жишээ нь ингээд нэг энэ дээр бүр ингээд амтны хатаа хаан гэж. Гэхдээ энэ дүр ч гэсэндээ одоо би яг иймээрээ ингээд бүтэн амьдралаа би ингээд ганцхан дүрээр туулахгүй тий энэ дүрээр юу гэдэг эн чинь ингээд миний амьдралын тодорхой нэг хугацаанд ингээд гарч ирж байгаа гэдэг ч юм уу ингээд нэг иймэрхүү байдлаар ерөөхдөө нэг юм дээр ингэж юмуд хийж үзээд байгаамаа. Энэ бандаа нэг иймэрхүү юмуд хийж байгаа. Өөр чи ямар коллаж дээр эсвэл бүтээл үүс зургууч чи. Тэгээ бүсгийн самбууд бол байгаа. Чи яг хоо өссөн жил хийсэн ажил байна. Тэгээ яг сүүлээд энэ илүү коллажийн тал дуртай болсон л доо. Ингээд нөгөө өөртөө таалагдсан дүрсүүдийг аваад дор нь ингээл Тэгээ жоохон ингээд талаас гэдэг харуултаа бүтээрнсээ яг ингээд чи ямар нэртэй коллаж хийлээ? Юу олж авсан бэ? Тэгээ энэ ч одоо яг л нөгөө охиноо төрүүлсэн жил гэхгүй юу? Дөрөв жил гэсэн. Тэгээд ертөнцөөс илгээсэн бэлэг гэдгийг бэлэг авсан гэдгээ өөртөө ингээд хараад илүү их тэр зүйлүүдийг үнцэн өгч харсан гэх юм уу. Тэгээ өөрийнхөө тухайн жилдээ хийсэн зүйлүүдээ ер нь дүгнээд ингээд хийжсэн таны нэг гоё юуны бүслийн самбарын сургалтаар хийжсэн. Тэгээ энэ бол нэлээд надад бол аюу гоё. За энэ ингээд бас янз бүрээр ингээл энэ бол зүгээр л яг би чөлөө цагаараа хийжсэн. Нэг юм. Одоо энэ living with trauma гэж уншиж болно. Нөгөө талаар германаар нь унших юм бол traum гэд нөгөө мөрөөдөл ахгүй юу. Тэгэхээр эн чинь нөгөө харах өнцөг ингээд яаж харж болно. Тэгээд энэ simplicity дээр болохоор ерөөхдөө энгийн одоо үйлдэлүүдээ одоо хийх нь аягүй чухал гэдэг өөртөө сануулж ирсэн гэх юм. Тийм. Яагаад гэвэл миний нөгөө шийдвэрүүд аягүй томдож ирээд байдаг болохоор би тэрийг бас. Тэгээд травма гэж юм те. Тэр угаанаар юу гэдэг гинэ? Хойме гэд одоо яг юун дээр мөрөөдөл гэсэн. Мөрөөдөл гэд уншиж. Сайн те травматай гэдсэн чи мөрөөдөл гэдэг ингээ бодож чадгаа юм биш те. Хэд чи өөрийнхөө травмагаа бодож хийсэн үү? Мөрөөдлөө бодож хийсэн үү? Эсвэл бүх травмагаа одоо даван туулчаад би мөрөөдөл дээр төвлөрнө гэж ингэж бодож хийсэн үү? Тийм энэ хоёрыг хоёулангийн үгүйсэхгүй энэ байгаа. Тийм. Хоёулыг нэгтгэл авцсан байна. Тийм. Тэгээд захад нэг тамаас ингэж хажуудлаас нь харуултаа хүмүүсээ травмагийн тийм ингээд simplicity.
Энэ цаана болохоор юм бүдэггээд өрсөн дээр нөгөө миний нөгөө нөгөө хөвтөөд ингээд тэ байжсэн жоохон тийм хэцүү үеийн дурсамжийг ингээд нэг юм сүмээсэн зургаар орлуулаад дээр нь толгон дээр нь жүрж тавьсан байхгүй ингээд. Чи хүүхд юм уу те? Энэ үү? Тийм. Энэ нэг зүгээр л нэг юм хүн ингээл жоохон сүмээсэн ингээл нэг юм мансуурсан юм шиг нэг тийм зураг байхгүй. Тэгээ ерөөхдөө яг тэр хар өдрүүд болохоор нэг иймэрхүү таринсан тийм энергитэй тиймэрхүү байсан гэдгийг ингээл хараад. Тэгээд харцаад тэгвэл бүтээлч гэдэг те ингээд сургалтанд сууж явахдаа дотоод дахны сургалтанд сууж явахдаа бүтээлч байсан гэдэг чинь харуулж байна те. Би одоо яг ингээл ер нь их нэлээд коллажд хийсэн. Артаар living with art гэж хийгээл бичин энийг болохоор би нөгөө нэг одоо ухамсарлаж анзаарахыг одоо бэлэгдсэн гэх юм уу? Ер нь ингээд нөгөө нүдэ нээлттэй тэг өөрхөө юмнуудыг анзаараарай гэдэг тийм юмнуудыг. Тэгээ анзаараарай гэж энэ альтер гэдэг анзаараа. Юуг анзаарах уу гэдэг чинь тий юуг төвлөрч анзаарах уу гэдэг гэсэн. Одоо чигээ бүтээлчээр амьдрмаар нэгжсэн чи нэгээр амьдарч байгаа юм ба штэ тий. Над коллеж ингээд тамаар ингээд жоохон ингээд зайнаас харуулдаг бүтнээрээ дорны гэж ицсэн бай. Хайраа хөдөлмөр эрхлэгч. Хайраа хөдөлмөр эрхлэгч гэхээр ямар утга шингээсэ. Наад чи нэг зураг нь чиний нэг зураг байна штэ. Нэг ягаан палачтай. Тэгээ нүүрэн дээр нь дансер гэж бичсэн. Юу гэсэн утгатай юм? Ерөнхийдөө тэгэл одоо нөгөө түрүүний ярьсан тийм миний тэр одоо нөгөө нэг тийм бүжиглэгч тийм одоо юутэй одоо яг одоо охиноосоо харж байгаа энерги маань одоо надад уг нэг байдаг байхгүй юм дандаа юм хөдөлгөөнтэй тийм үйлдэл их авдаг. Тэр ерөнхийдөө бас тэрийг ингээд зүгээр дансер гэдэг байдлаар ингээд гаргацсан ч юм уу тийм ингээд гэхдээ ингээд одоо ингээд харахад бас энийг өөрөөр тайлж болж юм тухайн үедээ хийхдээ бас өөрөөр хийжсэн ч юм уу тийм ингээд энийг ингээд янз бүрээр харж болно л доо. Дансер бүжигчин бүжиглэгч. Энэ юм өөрөөрөө байх шиг сайхан зүйл үгүй гэдэг нэг тийм бичиг. Нэр хөрхий салбаач ч тийм. Тэгээд ерөнхийдөө ингээд дүрсээр юмыг одоо нөгөө ойлгож байгаа ойлголтуудаа дүрсээр илэрхийлэхээр надад илүү их ингээд хүчтэй мэдрэгддэг гэх юм уу? Одоо яг энийг би яг мэдсэн штэ, ойлгоцсон штэ гэдгийг ингээд дүрсээр харах надад аягүй зүгээр санагдав. Тэгээд энэ дээр суусан цэцнээс явсан тэмэг дээр гэдэг ч юм. Ямар ч гэсэн л яваад те сураад ингээд явж исэн яг хүмүүс ингээд зөндөөг сурж ийн гэл иймэрхүү юмнууд байсан л та. Гэтэ эн чинь тэгэл нөх хүний яг тэрийг туулж үзчихэж л нэг юмд ойлголтод хүрч байгаа байхгүй юм тийм. Тэгээд иймэрхүү юмнууд байна. Өөр баримлаар хийсэн бас хөөх юмнууд байсан. Маань зарим нь бас ойлгомжтой. Тэгээ ер нь би энэ арт терапид ингээд маш дуртай болсон. Энэ бүр ингээд тэр баатрын зомнолж ингээд итгэвтэй байснаа хэвцээ цаашаа явсан гэд тэр одоо зурагч байгаа мó? Тэр зураг байхгүй. Нөгөө номон дээр ч байгаа л үгүй лөө. Тий, тэрийг юун дээр зурж оруулна гэдээ оруулаг байгаа юм байна. Чи тэр баатрын зомнолыг ингээд зурж исэн бичижсэн. Одоо тэгвэл чи хаана явж байгаа? Тий, одоо тэгэл яг нөгөө аялалдаа гарчихсан зам дээрээ өөрөө амьдрах тэр өөрийнхөө өрөөс байдлаараа амьдрах тэр яг амьдралынхаа зам дээрээ гэх юм уу явж байгаа. Тэгэхээр юм эцэст нь яг ингээл нөгөө нэг яг одоогоор миний ойлгогдож байгаа ойлголтууд бол энгийн л байна л да. Ингээд хүмүүст ингээд
энэ тэндээс аюул сонсогддог зүйлүүд. Тэгээ яг би яг одоогоор ингээд нэг би дээрээ мэдрээд ойлгоод явж байгаа болохоор тэгэл энэ зүйлүүд дээрээ л одоогоор төвлөрсөн байгаа. Яв муухай бодлууд гэхээр чи одоо ингээд өмнө нь ингээд чиний дотор ч маш олон ингээд сөрөг бодлууд байсан үү? Тэг чи тэднийг одоо ингээд яаж өдөрцдөг болж байна одоо хүмүүс тэгдэж ш. Би энэ бодлуудаа ингээд гаргаж чадахгүй, явуулж чадахгүй гэж яхад чи одоо тэднийг ингээд анзаараад ажиглаад хүлээн зөвшөөрөөд яаж явуулж байна? Ямар одоо ингээд нөгөө төрсөн байна, ухаарал төрсөн байна. Бодлынхаа эзэн болоход Яг хөө тэр итгэл үнэмшил өөрчлөгдөх хэрэгтэй л одоо итгэл үнэмшил өөрчлөгдөх нь хамгийн одоо нөгөө нэг жинтэй удирдлага гэх юм уу? Одоо тэрнээсээ шалтгаалаад тэндээс гарч байгаа зан дадал, зуршил, хилдэг, бодол гэдэг эдгээр ингээд өөр байгаад байгаа байхгүй. Тэгэхээр яг хэрвээ яг ингээд яг хөө эхний байдлаар одоо юу гэдэг энийг анзаараад өөрчлөх гэж гэх юм уу? Миний хувьд бол ер нь хамгийн чухал нь итгэл үнэмшил дээрээ очих нь айгүй одоо хурдан зам гэх юм уу? Гэхдээ яг тэрийгэ хүлээн зөвшөөрөөд өөрчлөхөд жоохон би бол зам туулсан. Одоо хугацаа орж исэн гэх юм уу? Гэхдээ яг өөрчлөхөд бол тэр яг одоо өөрчлөгдөж болдог. Тэгэхээр тэр одоод өөрчлөгдчихөөр тэрийгэ өмнөх одоо зүйлүүд маань аюу тодорхой харагддаг гэх юм уу? Би тэр итгэл үнэмшлээсээ тийм одоо бодлуудыг бодож, тийм одоо зан дадлуудыг гаргадаг байсан байна гэдгийг ингээд аюу тодорхой харагддаг. Тэгэхээр одоо энэ итгэл үнэмшил дээр надад ямар бодол үйлдэлүүд хийгдэх хэрэгтэй вэ? Тэрийгэ яг одоо хийж хэрэгжүүлэх тэр энгийн амьдрал дээрээ буулгах юмнуудыг л айгу хийх хэрэгтэй юм шиг санагддаг. тэг бодол нь өөрчлөгдөхөр мэдрэмж чи яаж юм? Тийм мэдрэмж шинжлэгдээд гэх юм уу өөрчлөлтөнд ороод тэрийг баг хүүхдүүд илүү их мэдэрчдэг юм шиг санагдсан. Тийм. Тэгэхээр яг тэр итгэл үнэмшлээс үүдэлтэй зүйлүүд бидний амьдрал дээр одоо биеийг хүрээлээд орчин тойронд хэл яриа гэдэг энэ бүх зүйл дээр байж байгаа болохоор хамгийн чухал нь итгэл үнэмшил дээрээ л очих. Юу гэж итгэчихсэн байсан тэрийг одоо ямар итгэл үнэмшлээр буцаа сольж байгаа гэд тэрүүгээрээ л хүн амьдрдаг юм байна. Ер нь хамгийн гол юм нь л ерөөсөө хүн ямар ч хүн байсан итгэл үнэмшлээрээ л амьдрдаг юм байна гэдэг дээр л одоо би илтгэж байгаа. Одоо яг хүмүүс ингээл буруу юм хийж байгаа тэгсэн хэрнээ ингээл айгу сайхан амьдардаг ч гэдэг юм ингээд нөгөө хүмүүс тэгж хардаг ч нийгэм дээр ингээд одоо ингээд юу гэдгийг тэгсэн хэрнээ өөрсдөө болохоор ингээд өөрийнхөө төлөө хариуцлага хүлээгээгүй хэрнээ нэг ингээд нөгөө дүгнэлтүүд гардаг шүү дээ. Тэгээ тэр юутай холбоотой гэхээр тэр хүний өөрийнх нь тэр дотроо итгэсэн итгэл үнэмшилтэй л холбоотой. Ижил одоо ер нь бол батж байгаа. Тэгээд тэмүүлэнтэй гэдэг хэдэн жилээ ингээд өмнөгтэй дараа үл ингэж орно гэж одоо бодог байсан ч ороод энэ бүх зүйлүүдээ ингээд хуваалцсан гэж хэлээ ингээд төсөөлж байгаагүй шүү дээ. Тэгсэн тэр бүх зүйлүүдээ гаргаад хуваалцаад яаж үр дээр ажилласан, ямар зүйл дээр одоо төвлөрдөг болсон, өөрийнхөө хүрдэг одоо ширсэн, зогссон бүх ингээд темпөтэй ярьлаа. Өөрийнхөө өргөө цонцгой талаар чадвар хөгжүүлэх талаар ярьлаа. Тэгээд өнөөдөр ингээд бүр ингээд орж ирээд хуваалцаад ярьж байна. Баярлалаа. Өөр одоо ингээд байлаа ярих юм байна уу? Одоо чи энэс хойшоо тэгээд цаашаа яаж явъя гэж бодож байна? Юун дээр төвлөрөе гэж бодож байна? Одоо яг энэ нөгөө итгэл үнэмшил дээрээ
илүү төвлөрч амьдрах тэр итгэл үнэмшилтэй хүн одоо нөгөө яаж бодож сэтгэдэг, юу яаж үйлддэг тэр болгоныг л одоо яг нөгөө бие дээрээ хэрэгжүүлж амьдрал дээрээ бодит болгох тэр үйлдэлүүдээ л ерөөхдөө бол төвлөрүүлж одоо хийх зүйл дээрээ л ирж байгаа л да. Тэгээ илүү ухамсартай, илүү анзаарахтай амьдрал хэлж гин. Тэгээ хүүхдүүдээ яг одоо байгаа энэ насн дээр нь ийм зүйлээ мэдрээд тэгээ энийгээ хэрэгжүүлэх боломжтой болсон гэдэгт дээрээ их баярлж байгаа. Ямар үгээр дуусах вэ? Тэгвэл чи нэг дуусах. Тэгээд дуусах чадахгүй байлаа. Яриад одоо чи нэгэд бүх хүмүүдэр чи бас тэ ингээл айгүй олон зүйлэр чи ингээд ярьж явчих гээд байгаа байхгүй юу? Тэгвэл хайлаа дуусахгүй нөгөө жоохон жуулээд болно шүү дээ. Яаж дуусгаараа нэг дуусгах. Тэгээ ямар ч байсан нөгөө өөрийнхөө нь байлгах орон зай хэрвээ хэрэгтэй байвал тэрийг зөрөгтэй гаргах хэрэгтэй. Тэгэл хүмүүс чинь янз бүрийн төвшнгөөс янз бүрийн хугацаагаар ингээд одоо өөрөө өөртөө ажиллах ч гэдэг юм уу тий ингээд өөрөө өөрийгөө таних мэддэг штэ тий тэгээд энэ хугацаа ерөөсөө эрт орой гэж одоо байдаггүй тэнд нэг юм цаг хугацааны зүйл нэг их одоо чухал биш юм шиг санагдчихээн л да. Тийм үү. Ерөнхийдөө одоо шийдвэр бол хизээж гарч болно. Тэгээд тэр шийдвэртээ хүрэх одоо хүртлээл одоо зоригтой, итгэлтэй байх хэрэгтэй л гэсэн үг л хэлэх юм уу да. Өөрийгөө ямар ч бүтээлч байхад нь л дэмжээрэй л гэж хэлээ да хүмүүст. Эний багш дуу хаалттай. За баярлалаа. Бүтээлч тал дээрээ төвлөрөх талаар хуваалцсан тийм бүтээлч хүмүүс өөрийнхөө нөөц боломж даваа тал өрөмц тал дээрээ төвлөрдөг талаар бас хуваалцлаа. Амжилт хүсье. Баяртай. За баярлалаа. Баяртай.